Нэгдсэн улсын байгууллагын цөлжилттэй тэмцэх конвенцийн талуудын 17 дугаар бага хурал манай улсад зохион байгуулагдахаар болсон байна. Нэр хүнд бүхий бага хурал зохион байгуулагдсанаар байгаль орчны дотоод цөлжилттэй тэмцэхэд хөрөнгө оруулалтыг татах шин технологид нэвтрүүлэх том боломжоо гэдгийг ерөнхийлөгчийн тамгын газрын дарга Содбаатар мэдээллээ. Нэгдсэн улсын байгууллагын цөлжилттэй тэмцэх конвенцийн талуудын 15 дугаар бага хурал за дээд хэмжээний уулзалт бүгд найрамдах Кот-д'Ивуар улсын Абижан хотноо болж 17 дугаар бага хурлыг анхудаагаар Монгол улсад зохион байгуулахаар шийдвэрлэсэн байна. Сүлжилттэй тэмцэх нэгдсэн үндэстний байгууллагын суур конвенцийн талуудын 17 дугаар бага хурлын дээд хэмжээний уулздаг Монгол зохион байгуулах гэж байгаа нь бол олон улсын давтсанд монголчууд өөрсдөө сурталчлах, Монголын байгаль дэлхийн Монголын сүлжилттэй эсрэг тэмцэж байгаа Монголын өнөөгийн нөхцөл байдлыг олон улсын давтсанд бүс нутгийн бид нар гаргаж ирж өөрсдийнхөө нөхцөл байдлыг үнэн зүгээр ойлгуулах, эргээд Монгол улс руу энэ байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийг нөлөөлөлийг бууруулах, сүлжилттэй тэмцэх чиглэлээр гадаад дотоодын гадны томоохон хөрөнгө оруулалтууд, гадны энэ чиглийн техник технологиудын шин техник технологиудыг татхад энэ хурлын гол ачааллууд байдаг. 2026 он гэдэг нь бол одоо хол мэд санагдаж байгаа боловч бид нар өнөөдрөөс ажлын хэсгээ байгуулж олон улсын засгийн газартаа бас яриа хэлцээрүүдийг эхлүүлэх комдлог амжилттай зохион байгуулахын тулд энэ 4 жилийн хугацаанд бид нар Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан Тэрбумад үндэснээсний хөдөлгөөн болон хөрсний судалгаа шинжилгээ болон чигшилтийн асуудлууд, хөрсний доройтлын асуудлууд бол бид нар бүс нутгийн хэмжээнд хилэлцэн ярилцаж шийдвэрлэх ийм том үүрэг хариуцлага Монгол Улсад ногчно гэж хэлхийг бас хүсэж байна.